Өнөөдрийн бичлэгээрээ би нэгийн эсрэг 5 явах болно байсан. Тэгэхээр энэ амар хэцүү байх байхаа. Only B гэнэ. What би дүр мөрөө зохиох гэсэн юм. Одоо ингэж гүгт. Оо тэр байж л та. Oh my god. Oh my god. Оо за амар муу аалаа. За за cooked guys. Нэгийг ядч нэг нь оноо утгалчихсан. За гарбооны раунд эхэлсэн. За shotgun аваад бүгдийг нүлчихье гэж бодож байна. Одоо гарбууд авах хэрэгтэй. Йоо ёо flash энтер бол амар орж ирсэн шүү дээ. Оо тэр хонглоор ороод ирсэн байна. Яа. Oh my god. Их сумтай боох юм байна. Тэрийг ухаарлаа гэж. Их сумтай. Тэр энийг авъя та. Байна. Балаш. Гүйсэн биш. Йоо, үглээ. Бах нэг нь хулцчлаа. Оо. Би яг юу хийгээд байна? Тоглолтоо. Мангар. На тархи ажиллуул та. Юу хийгээд байна би ч. Яаж энэ хонглыг яах вэ гэж. Хонглоор орохоор та юу хэцүү л юм байна. Мид ороод байгаа юм шүү дээ. Oh my god. Би ядаж нэг раунд авчихлаа гэсэн. Ой, тэр чи мөр амар яах юм байна уу? За байдас бариг shotgun бол авах юм байна да гэж. Нэг shotgun орчин бариг 3-ыг онгооч ястээ. Тэгээ ид чинь 100 хамттай штэ. Нийт нэр орол. Кермар ор. Кармар орол бүгдийг нь хус. Оо за эхний раунд ёртж байна. Oh my god. Эхний раунд авчихсан шүү. Цаана дахиад хэдэн раунд үлдчихэж байгааг би ястаа мэдэхгүй нэ. Fuck. Нэрээ одоо AK failed бол би шүүш дахиад shotgun ороо. Тэр бодод нэмэр алаагаа гэхдээ. Яга mid ороод байна юм да. Оо, анаач. Oh my goodness. Oh my God. Oh my God. Oh my God. Final round, guys, ийм амархан. Ой, би юм авчваа. Өөр ямар жаргалах. Ээж ороод ирэх орно. Бомб нь байхгүй гэдэг юм. Йоо ёо ёо, буцаа нэг буугаа, буцаа нэг буугаа, ачаа. Зогсоош. За байж. Энийг ийш нь шидчихье. Яагаад mid дээр яваад байна бэ? Mid дээр яваад байна. Нэг гайн. Энэ дахиад mid ирж байна. Оо за, нэгсэн раунд авц. Йоо, өөхөх талд орлоо үе. Энэ айгу богинохон бичлэг болох нэг шээ. Ажид амар сандарч тоглоод байна. За, бидний хувьд бол 3 раунд авчлаа. Энэ бол нэрээ болоо явчихж байна дөө. За. GG. GG, guys. GG. Hey hey, байж guys. Бичлэгч ажиллаж арай дуусгалдаг байна зөө. Иймэрхүү байдлаар миний бичлэгэнд туслахыг хүсвэл манай Discord серверд ороорой. Би линкийн description хэсэгт үлдээчихье. Тэгээд short видеон дээр, guys, зөвхөн username л бичээрэй. Бити comment дээр please me гэж бичээрэй. Please me гэдэг нэртэй хүн байдгүй юм байлээ шүү.